сая та бүхэнд энэ аварын нөхцөл байдлаа олбогдуулан ихтэй сургуулиуд босоо оноогоо хөдлөх үү оюутнуудад технологийн дэвшлиг ашиглах ямар боломж байгаа тухай бэлтгэсэн сурвалжлаг үзүүлсэн бол Баянхонгор аймгийн Эрдэнэ мандал сумын төвсг аймгийн оюутнууд эсвэл ерөнхий шалгалтанд онлайнаар бэлтгэж гисэн тухай мэдээлэл өргөе. За манай ерхий олзрын сургалтанд танхимд багш төвтэй өгдөгээр онцлогтой. Энэ жил шинэ үеийн улмаас сургалт хөлөөрөө тогтоосон тул Баянхонгор аймгийн Эрдэнэ мандал сумын сурагчид захимаар эсэлтийн ерхий шалгалтаа бэлтгэхээр багшийн туслах 800 захим шин системийг хэрэглэх хүсэлтэд сургуулийн захиргаанд гаргасан нь үр дүнгээ өгч байна. Багшийн туслах 800 аппликейшны давуу талуудаас дөрөвдөл бүх хичээлийн мэрэгжлийн багш нар заагддаг мөн маш ойлгомжтой байсан. Сургуулийн захиргаанаас бидний хүсэлтийг хүлээн аваад үн төлбөргүй сургах бүрэн боломжийг хангаж өгсөн сургуулийн захиргаанд маш их баяртай байгаа. Сурлах хугацаанд сурагчдад маань гарч ирж байгаа давуу талууд нь юу байв нэ гэхээр зай харгалзан ур чадвар сайтай багш нар зааж байгаа учраас сурагчдад маань маш ойлгомжтой байсан. За мөн сурагч бүр тэгш оролцох боломжийг бүрдүүлж өгсөн. За эсэлтийн ерхий шалгалтанд бэлдэх нийт 480 гаруй видео хичээл, онлайн текстүүд, үтсэн хичээлээр баттах сорилтууд. За 2013-аас 2019 онд эсэлтийн ерхий шалгалт ирж байсан тестүүд бүгд багшийн туслах 800-д багтсан байна. За энэ системийг ашиглах туршилтын хугацаанд амжилт гаргасан хүүхдүүдийн төлбөрийг сургуулийнхан санхүүжилтээр шийдэж өгч төгсөгчдөд дэмжлэг үзүүлж байна. За хүүхдүүд телевизээр хичээлээ үзэхээс гадна хүссэн үедээ интернет байвал би дан өөрсдөө судалж эсэлтийн ерхий шалгалтандаа онлайнаар бэлдэж байна. За мөн орон нутгад ажиллаж байгаа багш нар ур чадвараа дээшлүүлэх бас энэ хавар эсэлтийн ерхий шалгалт дахин өгч оноогоо ахиулах хүсэлтэй хүүхдүүд ч ашиглаж болох давуу талтай тухай сургуулийн удирдлагууд нь ярьж байна.